Брэдийн зохиолч Алекса Катафовын Тэмүүжин арман Монгол хэвлэгдэн гарч өнөөдөр үндэсний төв номын санд нээлттэйлээ. Уг номын нээлтэд Монголын соёл спорт аялал жуулчлалын сайд Оюн Гэрэл болон Брэдийн соёлын сайд соёл урлагийн байгууллагын удирдлагууд зэрэг зоч төлөөлөгчд хүрэлц ирлээ. Өнөөдөр одоо манай үндэсний номын сангийн хамгийн хүндтэй өрөө болох манай Монгол улсын ерөнхийлөгчийн нэрэмжт энэ одоо хамгийн хүндтэй танхимд Брэдийн одоо зохиолч Катапов өөрийнхөө биеэр мөн одоо Брэдийнхэн соёлын яамны өргөн төлөөлөлтөгөө ирж анх удаа Монголын уншигчдад зориулж номоо нээж байгаа нь бол манай одоо уран зохиолын түүхэнд манай номын одоо ертөнцийн түүхэнд цоошин бас нэгэн чин хуудсыг нээж байна. Энэхүү хоёр дэвтэр арманыг Монголын соёлын гай үзэгдэлтэн орчуулагч Аким орчуулсан байна. Арман Чингис хааны 9-11 насны үеийг харуулсан бөгөөд цаашид мөн хоёр дэвтрийг үргэлжлүүлэн гаргачаа. Ягаад энэ номыг энэ Чингис хааны түүхийг бичих болсон бэ гэвэл дэлхийн утга зохиолт ялангуяа уран зохиолт Чингис хааны тухай маш бага одоо бичигдсэн байгаамаа. Брэдийн зохиолч Алексей Катапов Монголын нуус төвчөнд гардаг Баргуужин төхөн буюу Баргуужин аймагт төрсэн бөгөөд Сайн Шанд хотод Цэргээ Алпаас мэнэ. Тэрээр 1990 оноос хүүрнэл зохиол бичиж эхлэн Чингис хааны өрлөг Атар Чоно Атар Жолоодөгчийн мэндэлсэн зэрэг зохиол бүтээлт хуурвжээ. Энэ номын тухай 2010 онд анх орсил дээр мэдээр уншиж бид нэр Улаанбаатар хотод энэ номыг Монгол хэвлүүлэх ямар арга суд байна гэж хэвлэлийн бохорол хийлгэж ирсэн. Тэг өнөөдөр энэ сайн соёлын сайд нь хэллээ. Өөрөө их хүч нүтгэл гаргаад манай Нейлко компани хэвлэн гаргаад Акимго орчуулад монголчуудад хүргэж угаад би их баяртай байна. Тэмүүжин арманыг анх 2010 онд бичиж дуусган Оросд 3 удаа хэвлэгдэж байна.